Юуцхандаа засаа. Би сэтгэл зүйн юм санаг баахан замраг өгтөдий шийдэн. Энэ зүйл таваад энэ галтай бид хараатай. Энийг авах болон нүсээ. За тэгээд атай махавн өсөл ирэхдээ дорж нүс тооч зэрэг болоо. Мэн юу нүс юм аа. Анчи юу юу хийнэ? Тэгээд мат авн. Капстон авн. Гурм айраа ви пикэкс. Гал тэнэс лави. Инчан дэв. Энэ юм кад. Энэ айраа нэг юм. Шэр нэг гүтэн гэр. Тэнд нэг тэнд болгож байна. Нэг тэнд бол. Оо. Нэг хүндгээр их хурайг муухан байна. Тэгэхээр нэг хүндгээ болио. Хаас нэг хүндгээ. Тэр нь ямар нэгэн ухтаа хайрдаг. Оо, нөгөө миний баахан нэг хэрэгсэн. Мэт нэг юм бүгд яа юм тийм амар зомби гэдэг тас юм. За, нэг юм яах вэ? Энэ таруу гэдэг нэг шиг нэг юм ийчэн. Энэ юм гарах нэг аваар нэг бүгд. Аа. Тэгвэл нэг зүгээр юм шаардсан юм хоёр мод байна. Мэдхгүй. Би өөр тавиагүй. Би нэг зүгээр олбар шар блок тавьчихсан юм гэсэн юм байна. Энэ мод харна би нэг бас юм хийх юм багт байгаа. Үүд яах вэ зүгээр нь хоёр мод мэдхгүй юм гэсэн. Энэ үгүй юм аа. Заа, өөр бүгд тавьчихсан юм би тэр юм. Энэ дахараа. What the би тэгээд нөгөө нэг өдөр хариун айрон хайрлаа. Энэ нь энэ. Адуу чинтэ. Хаж байгаа нэг юм одоо одоо би танд харуулж байгаа. Энэ нэмэгт нэрийн ямар төвтэй үүтэй баримт нь тараа нэг юм биш хэрэггүй өгдөг бодлого би кофе наад хараалаа аа хараа нэг юм хүмүүс яадгүй өгдөг компьютер нэмэг тэмдэг байдаг л тахта утсан дээр энэ хэрэгтэй юм дарахад айгүй амархан гоё заавал тэгэж гараа ядаа за энэ усны ингэдэ одоо ингэж би ингэдэ үсрэн Тэ одоо хийм жижигхан. Гэтэ энэ ара миний гар бүр энэ дээр дарагдаад байна. Тийм болохоор энэ гар жоохон яг өвч яг юм бол. Яг яца. Яг юм болно да. За тэгэд энэ айгүй ингээд хөдлөхөд ингээд дарагддаг. Гэтэ энэ өсөхгүй зүгээр ингээд хөдлөхөд өсөхгүй зүгээр энэ дээр дарагддаг л болохоос ишүүд ингээд хойд тийш нэг хөдлөхөд өсөхгүй юм байна да. За зүгээр аа тэ энийг дацхаар нь одоо энээс ингэж юм гэж хөдлөхөд энэ дээр ингээд хөдөлт учрах юм байна л. Тэгээ энийг муухан. За тэгээд энийг ингээд бүржичгэн бүр том. За ингээд бүржичгэн болчих юм. Тэр одоо айгүй гоё болж байна.
Тэгэл яг ингээд одоо энэгээ одоо ингээд жижиг юм болгоо. Экспресс хөндлөнг ингэж л явдаг. Би яа дээ мэдэлээр олж авч чадахгүй мэнэ. Энэ гаг дундаа хийдгэрийг хийгэр нэг хүндгээ. Энэ хийдлээ яг юу яах болохоор яг нөө. Хүмүүс хөөгд өшөөд нэг хүндг болгоо. Тэгэл тэгээ авч юмэр юм байна тийм ээ. Энийг га томсгочаа. Яагаад энэ миний нь болохоор энэ юм уу? Нин дээр хар нэг нэг Minecraft дээр байна. Наа гэвэн мэдээ. Өөрөөр хэлбэл нэг бол сим лимитэд. Наад эдгөөсөн. Энэ юм даа мод таахгүй. Мод таахгүй. Ахмад лэн байх мод би гэсэн байх юм. Батрахын гэсэн. Өөрөөр хэлбэл барилгүй. Миний бичлэг хийхээс өмнө бүр эпизод хийхэд зүгэн яах юм бэ? Та. Өөрөөр хэлбэл байга. Энэ удаа гадар. Надаа нэг авир. Тэр манай дүү би дүүгээс тийшнэ гэж дагуулж аваад тэгээд энэгээр ингэж яваад дээшээ ингэж би усаар үсрээд тэгэд зохтой болсон ч гэсэн дүүгээ нэг нэм хэмтэй олж байгаа гэдэг нь хэвчээ. Энд би ах юу найгуу гойсон юм байгаагүй. За. А бүгд бүгд нэг махас нэг гоё ах гэж бодолтой. Гоё. Тэ? Дараа нь ингээвчүүдээ сайжруулсан хэвчээг оруулсан. Дараа нь. Хоёроо татсан бол метр оруулах юм гэдэг дуус. Метр оруулах юм бол тэрэг тагнал би яд ерөөсөө цай хүчтэй юм аа юу ухаар нэмэнт би тэгсэн юм аа тэгээ байга байга тэгээд энэ юу асуу ууса амар тийм бэлхээ хаах хэрэг юм шиг байна энэ чи сайн энэ агай хүүхэн энэ жоо би жоо гүйтэн байна Натаны кабл тонтой цанаг ийм код давсан. Ингээд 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 энэ бүтэтрэл юм байсан гэдэг нь яв. Тэгээд одоо ингээд гээд уу аа заа ингээч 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 энэ энэ ингээд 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 одоо тэгээд энэ энэ ингээд маань зүү орж ирсэн юм гэхдээ хэвээр амжихгүй. Хаачаа. Утгагүй. Амтаа хэрэл. Аа. Аюу хий хөөхтэй боонороо. Тэр наваа. Захаргаа наваа орно. Ну айрон байгаад энэ уурхай нүгөө би ингээ багтаа.
Thank you.